За тэгэхээр энэ төлбөрийн чадвар хөдөлгөөний тухай хуулийг дэмжиж байгаа. Гэхдээ бас энэ тодорхой хэмжээгээр энэ хоёр талын харилцагч буюу одоо тодорхой хэмжээгээр хадгаламж хоригдлуулаад тэргээрээ зээл олгож байгаа банкнуудын асуудал бас нөгөө талаас яригдах ёстой. Тэгэхээр би нэг зүйлийг хэлье л да. Тэгэхээр одоогийн байдлаар бол Монголд бол энэ банкнууд зээл өгөөд зээлээ одоо шийдвэрлэх хугацаа нь бол дунджаар 4.7 жил болчиход байгаа. 4.7 жил гэдэг бол одоо маш урт хугацаа. Энэ дээр нь ажилтдаг бүр тэр үнэлгээчин, өмгөөлөгч гэдэг энэ тэр удаашруулдаг бүлэг хүмүүс гарцсан. Энийг нь одоо удаашруулаад байж яадаг. Хэрвээ одоо бага хэмжээний зээлийг 6 сарын дотор, дундаж хэмжээний зээлийг 8 сарын дотор, их хэмжээний зээлийг 1 жилийн дотор хэрвээ шийдчих юм бол зээлийн хүүг даруй 4.2% буулгах юм боломж банкудад байгаад байна. Тэгэхээр энэ дэлхийд даяар бол commercial court ч юм уу, эсвэл financial court ч юм уу ийм одоо бизнесийн шүүхүүд, санхүүгийн шүүхүүд бол байдаг, ийм жишг байгаа. Тэгэхээр тусгаалan одоо жишээ нь энэ банкуудын болон банкуд санхүү болон бусад одоо байгууллагын зээлийг маш хурдан хугацаанд шийддэг. Түүгээрээ бас тодорхой хэмжээний юугаараа шимтгэлээр үйл ажиллагаа явуулдаг ийм одоо тогтолцоо бол дэлхийн нэлээд олон орнуудад байдаг. Тэгэхээр Англид бол одоо энэ бол бүр тодорхой financial court гэдэг ингээд байж идэг. Тэгэхээр энэ шүүхийг байгуулах ийм боломж байгаа юу? Хэрвээ ингэх юм бол энэ маргааныг хурдан хугацаанд шийдсэний үр дүнд бид нар нөө үндсэн бүх одоо хэвэн явж байгаа аж ахуйн нэгжүүдтэй зээлийн хугацаанд аваад хугацаандаа төлдөг тэр аж ахуйн нэгжүүдэд зээлийн хүүгийн 4.2% багасгаж өгөх ийм одоо боломжууд байгаад байгаа байхгүй. Тийм учраас энэ одоо асуудал ер нь шийдэх боломжтой юу? Тэгээд энэ дээр бас олон улсын практикийг мэдхийн хувьд бол Цогтбаатар дарга нэг хариулт өгөөч. Энэ дээр ер нь цаашдаа ийм бодлого байгаа юу гэдэг дээр инquiry сайд хариулт өгөөч гэж хүсэж байна. Хууль санаачлагчаас асууж штэ. Гэхдээ би энэ дээр бас өөрийн байр суурийг хэлэн зур өгөө хэлэхдээ инquiry сайдас инquiry сайд ер нь бол хариулцсан энэ дээр. Гэхдээ та одоо энэ яг асуултанд бас хариулчих. Инquiry сайдын микрофоныг өгье. За бүрдэрч гişүн бас хоцроод аваад ирчих шиг боллоо. Түрүүн сайн зэрэг гişүн бас яг асуусан. Арилжааны шүүхийн асуудлыг асуусан. За арилжааны мэдээж хууль ямар хэмжээнд байх уу гэдэг асуудалтай холбогдно. За энэ арилжааны хууль батлагдаад яваад ийм дагнсан чиглэлтэй арилжааны шүүх байгуулагдах эсэхтэй холбоотой асуудал хэрэгтэн. За энэ цаашаа 5-10 жилийн дараах бид нэр гэх юм бол энэ тэргүй ээлжинд юу хийж болохоор байна вэ? Гэхээр үнэхээр энэ зээлийн хүүг бууруулахад шүүхийн зардал, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны хугацаа удаашралтай байгаа зээлийн хуульд нөлөөлж байгааг бол ялангуяа банк санхүүгийн байгууллах юм бол нотлоготой ярьдаг. За би дөнгөж түрүүчийн 7 хоногт Монгол улсын дээд шүүхийн шийдсэн нэг хэргийг хэлье. 300 сая төгрөгийг банк санхүүгийн байгууллагаас 8 жилийн өмнө авсан. Төлөөгүй. За ингээд 8 жилийн өмнө шүүхийн шийдвэр гарсан. 8 жилийн өмнө шүү. За шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явагдсан. Тэр 300 сая төгрөгийг авсан этгээд бол одоо үйл хөдөлгөөнтэй тэрийгэ цааш нь бизнес болгоцсон бүр том хэмжээний объектуудтай хангалттай орлоготой гэдэг нь бол нотлогддог. За шүүхийн шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагаан дээр бүх шатны шүүхээр гомдол гаргасаар хагаад 8 жил болцсон. За энэ 8 жил шүүгдсэн үйл ажиллагаандаа тэр этгээд 80 мянган төгрөгийн зардал төлсөн баг. 80 мянган төгрөг төлөөд 8 жил шүүхтэд 300 сая төгрөгөөхөө шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлэх ажлыг зогсоосон. За энэ тэр тухайн 300 сая төгрөгийг зээлсэн банк ус санхүүгийн байгууллага ингэж хохирч байгаа гэсэн үг. Тийм учраас таны асууж байгаа зээлийн хүү өндөр байлгүй яах вэ?
ийм их зардал гаргаж байгаа юм чинь. Тэгэхээр яг ийм нөхцөл байдал байгаа учраас шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг шинжлэх шаардлагатай байна. За шүүхийн шийдвэр гүйцэтгэх хуулийг бол Алтан гэрэл сайд 2025 оны 5 сард өргөн барьсан. За энийг сая хэлж байгаа энэ процесстой уялдуулаад би боловсронгуй болгоод 2 сард буцаагаад өргөн барьчаа гэж хэлж байгаа. За энэ дээр ямар тогтолцооны асуудал хөнтөх гээд байна вэ гэхээр таны ярьж байгаа энийг ер нь ямар хэлбэрээр явуулах вэ гэдэг асуудал байна. Ямар цаг хугацаанд шилжүүлэх вэ гэсэн асуудал. За ер нь бол би бол төр хувийн хвшлийн холимог хэлбэртэйгээр нэг 5 жил явж магадгүй гэдэг хуулиар оруулж ирж магадгүй. Холимог хэлбэрээр иргэний шийдвэр гүйцэтгэлийн тухайд ярьж байгаа шүү. За тогтолцоог нь би бол бүрэн хэмжээнд ямар ч байсан 20 байгууллагын бүтцээс За 1 минутыг гүйцэтгэд өгье. Инхээр сайдад. 20 байгууллагын бүтцээс иргэний шийдвэр гүйцэтгэлийн ажиллагааг салгана гэсэн бодолтой байна. За хууль зүйн дотоод хэргийн сайдын томилогдоод 30 хоногт бол 30 түүний халаас илгээ хийцэн байгаа бай. Энэ дотор иргэний шийдвэр гүйцэтгэлийн асуудал хариуцсан, ерөнхий шийдвэр гүйцэтгэхийг солисон. За нэг зарчим барьж байгаа. Хоригдлуудтай харьцаж байсан хүн ийм иргэний шийдвэр гүйцэтгэлийн асуудлыг би хариуцахгүй гэж үзэж байгаа. Одоо шоронгийн дарга гэсэн үг. Тэ энэ хоёр их тустай асуудал байна. За мөн одоо цагдаад шоронгийн даргаар тавихгүй гэж байгаа. Мөн цагдаад шүүхийн шинжилгээний байгууллага даргаар тавихгүй гэж байгаа. Өөрөөр хэлбэл бие биенээсээ хараат ус. Бие даасан мэрэгжлийн байх. Онцлогтой ийм байгууллагуудыг бас байх ёстой байранд нь удирдлагын төвшөнд бас манлайлж ажилуулах ийм бодлогыг барьж байгаа. Энэ бодлогоо саяны ярьж байгаа шүүхийн шийдвэр гүйцэтгэх